7-8 хэлбэрийн шаардлагатай хэлбэрүүд байдгаас хамгийн хүнд хэлбэр нь л ерөөсөө энэ солиорол унал таталтын шинж тэмдэг байдаг. Одоо манад өнгөрсөн 2-3 жилийн өмнө хүл авахын хаалгаар орж ирэл таталт өгөөл нас орсон тохиолдол байдаг. Нэг биш тохиолдлууд тийм байдаг. Энэ донтолтын тасаг маань болохоор 33 ортой санд дурын эмчилгээний тасаг гэж явагддаг. Тэгээд яг өнөөгийн нийгэмд бол өнөөдрийн нөхцөл байдлаар бол дийлэнхтэй манай тасгийн одоо 95% гэж ярина. Архины асуудалтай, архин дондох эмгэгтэй хүмүүсийг бол хэвтэ эмчлүүлж байгаа. Олон өнөгөөр, олон сараар үргэлжлүүлж арх ууснасаа болоод гүнзгий хордлогын байдалд ороод тэр гүнзгий хордлогын байдал маань цах нөгөө шаардлагын хамгийн хүнд хэлбэр болох нөгөө нойргүйдлийн суурин дээр хийм харах, хийм сонсох буюу одоо нөгөө архины шилтгаанд солиорол хий үзэгдэл тэмэрлийн шинжтэй болоод нийгэмдээ болон өөртөө аюултай байдалтай болсон үедээ ар гэрийн хүчээр шахалтаар одоо зарим нэг тохиолдолд цагдаагийн байгууллагын тусламжтайгаар тийм ээ ирж хэвт эмчлүүлж яадаг. Тийм хурц үе дээр ирж байгаа хүмүүс юу хэр байна вэ? Тэгэхээр зөвхөн энэ тасгийн хүрээнд ярьж болохгүй л дээ. Одоо өнөөдөр манай тасг маань 33 ортой. Гэтэл яг өнөөдрийн нөхцөл байдалд бол одоо ялангуяа ковидын цаг үеэс хойш архины хэрэглээ бол маш их дамжирсан, хэрэглээ ихтсэн, нөгөө гэрийн хорионы байдалд байсантай холбоотой одоо дуудлагаар юугаа авдаг ч гэдэг юм уу тийм ээ. Одоо сошиалор зөндөл янз бүрийн юмнууд байсан. Одоо арх дарс пив зөөж авч одоо нуугдмал гэртээ байх байдлаараа ууж байгаа дуулт маань ахуй архиталт ихсэн. Тэрнтэй холбоотой нөгөө солиорлууд маш их ихсэн. Тэгэхээр одоо манай төвийн хэмжээнд бол 550 ортой байхад одоо үндсэн клиникүүд гээд одоо дийлэнх нь одоо сэтгцийн асуудалтай тийм ээ сэтгцийн өвчтөй хүмүүс хэвтдэг тасагт маань яалтчгүй одоо ингээд энэ донтолтын тасгийн маань ор хүрэлцэхгүй учраас бусад тасгуудад маань бас архины асуудалтай, архины ялангуяа солиоролтой хүмүүс хэвтэ эмчлүүлж байгаа. Гадуур бол архины асуудал бол маш ихсэж байгаа. Сүүлийн тоо баримтаараа ч гэсэн хэд дахин гэл 40 дахин ихссэн гэл хэрэглээ маань нэг талаараа бас яг ихсээд байгаа нэг тоо байгаа ч гэсэн зарим тохиолдолд бас тэр маань хоёр талтай гэж үзнэ л дээ. Бас сайн дураараа эмчлүүлэх гэж хүсээд зориод ирээд байгаа хүмүүсийн тоо маань бас энэ тоонд орж байгаа учраас яг нийт массаараа бүгд ингээд ордоод уугаад байна уу гэдэг бол бас өөр тоо болно тий. Зарим нэг маань нөгөө өөрсдийн хүслээрээ сайн дураараа эмчилгээнд хамрагдаж байгаа. Өдрийн эмчилгээ гэж байдгийг. Энэ өдрийн эмчилгээ маань яах вэ гэхээр ирж очиод өдрөөр гадуур үйлчилгээ авна. Тэгээд илүүтэй нөгөө тань мэдхүү сургалт эмчилгээ маань явагддаг. Зөвхөн хордлого тайлах төдийд биш таны мэдхүү сургалт эмчилгээгээрээ донтох өвчний мөн чанар нь юу вэ? Энэ донтолт маань надад яаж илэрч байна? Хизэнээс донтох үе рүү орцсон юм байна. Энэ донтолт маань зөвхөн намайг өвчлүүлэхээс гадна гэр бүлийг маань хэрхэн өвчлүүлдэг юм? Гэр бүлд маань өсөж байгаа үр хүүхдүүдийг хэрхэн өвчлүүлдэг юм? Одоо эцэг их бид нар бол хизээч хүүхдтэй муу юм санахгүй тийм ээ. Аль болохоор хүүхд маань өвтгöd би өмнөөс нь өвдөхгүй яваал гэж боддог хүмүүс шүү дээ. Гэтэл өөртөө тийм одоо хүүхдтэй муу мухай юм хизээч хүсэхгүй мөртлөө уулт маань өөрөө олон хоногийн уулт маань буцаагаад гэр бүлтэй муу мухай бүхнийгээ дуудаа тавьчраад байна. Ялангуяа өөр хүүхд өсөр үеийнхээ хүүхдүүдтэй ингээд муу мухай байдлыг авчирсаар байтал энэ хүүхдүүд маань яг багаасаа тэр архитектийн орчинд эрүүл биш орчинд өсөхөөрөө мэдрэмжээ тайлж чадахгүй, ярьж чадахгүй, илэрхийлж чадахгүй байдал маань буцаагаад дараагийн нөгөө том болоод ирэхэд өсвөр насндаа болоод ирэхэд өсвөр үеийн зөрчил тийм ээ өсвөр үеийн сэтгхүүн өөрчлөлттэй холбоотой тэрийгэ даван туулж чадахгүй, нойргүйдэл үүсдэг ч гэдэг юм уу, нацхан тийм ээ эсвэл одоо ингээд бусдтайгаа харьцаж чадахгүй, бусдынхаа дарамтанд ордог ч гэдэг юм уу, өөрийгөө зөв илэрхийлж чадахгүй гэдэг ингээд бүх суурь тавигдсантай холбоотой дараагийн стрессээс шалтгаалсан нөгөө өвчлөлүүд. Тэгээд стрессээс шалтгаалсан энэ толгомцсон асуудлууд шийдэгдэхгүй байхаар дараагийн донтолтын асуудлууд маань өөр хүүхдэд маш шилжээд үргэлжлээд ингээд дамжираад явах аюултай. Тэгэхээр энэ бүхнийг гэр бүлийн өвчин юм а гэдэг утгаар нь бас энэ хичээл сургалтаараа ойлгуулснараа эмчлүүлэгч маань өөрөө ганцхан өвдөд байгаа биш юм байна. Би ихтэйгээр эдгэрсэн ч залгамж халаа үе өөрийнхөө удмыг тийм ээ донтох эмгэгтэй болгоод үргэлжлүүлээд олдмол ийм сэтгцийн
эцсийн өвчтөй болгоод байгаа юм байна гэдгийг л гол нь ойлгоод авдаг. Нөгөө талд архины солиорл гэж бас энэ нэлээд хурц үе дээр явж байгаа хүмүүс маань ямар шинж тэмдэгтэй ирэх үү? Тэр хүмүүст ер нь хэр хугацааны сургалт ер нь шаардлагатай байдгийг, эндээс эдгрээд гарч байгаа хүмүүс маань ямар одоо энэ үйлчилгээг даван туулж эдгэрэх процесс явагддгийг энэ дээр тас мэдээлэл өгөөч. Ер нь яг энэ донтолтын эмчилгээ маань хугацааны хувьд одоо бол дэндүү богиносчод байгаа. Хуучин бол 10-аас 14 хоног бас тодорхой хэмжээгээр хэвтэн эмчилүүлдэг байсан, төсвөөс цалинждаг байсан. Гэтэл сүүлийн үед маань 21 оноос эхлээд нөгөө эрүүл мэндийн даатгалын систем үйлчилсэнтэй холбоотой хоног хэвтэн эмчилүүлэх хорлох талих хугацаа бол ерөнхийдөө 7 хоног 10 хоног гэсэн байдлаар багасчаад байгаа. Тэгэхээр ер нь бол яг хөө дэлхийн нийтэд 7-аас 10 хоногт хорлох тайлна гэдэг л дээ. Гэхдээ дараагийн үе шатын нөгөө ойлгуулах, сэрхрүүлэх, сэтгэл зүйн тусламж үйлчлэг нь бол 1-2 сар байтугай олон сараар үргэлжилж явах ёстой. Үзүүлж чадж байгаа юу улс маань? Улс маань яг тийм байдлаар бол одоо хичээгээл одоо дорноо ингээл байгууллагууд маань хичээгээл явж байна л да, яг донтолтын чиглэлээр явж байгаа. Гэхдээ яг нэг хүндээ хамрагдaltaийн байдлыг 8-9 сараар үргэлжлүүлэх тэр боломж бол байхгүй байгаа боловч одоо сүүлийн үед харьцангуй бас нөгөө эрүүл Монгол хөтөлбөрийн хүрээнд нөгөө сэргээн засах төв мөв гэдээ байгуулагдсан байгаа шүү дээ. Тэд нар маань л үндсэндээ бидний одоо хордлогоо тайлбарлаад ингээд сайхан болоод гараад ирсэн хүмүүсийг үлгийдээд дараагийн сургалтанд нь хамруулад олон сараар ингээд авч явах. Тэр хэсэг маань зарим нэг ялангуяа одоо хаан уул дээр үүссэн байгаа. Хэлбэр нь яаж илэрх вэ? Нэлээд хурц хэлбэр нь унж татхаас өсвөлээ. Тэгээд эмнэлгийн байгууллагт ирдэг ба. Тэгээд хамгийн гол нь нөгөө тархи маань маш их хордлогонд орчоод байгаа учраас бидний одоо бүх эрхтэн системийн удирдлагч өөрөө тархинд явж байгаа. Тэгэхээр одоо жишээлбэл наацх нь бид нар хамгийн энгийн жишээ гэдээ авахад өнөөдөр бид нар зурагтаа үзэхийн тулд удирдлагаар удирдах асаана. Удирдлага байхгүй бол бид нар асаач чадахгүйтэй адилхан энэ тархинд байгаа удирдлага гэмтээд алдаад үйл ажиллагаа бүтцийн үед алдагдлалд ороод гэдэг юм, үйл ажиллагааны үед алдагдлалд ороод хордлогонд ороод дутагдалт үүсэх юм бол бүх эрхтний дутагдалт зэрэгцдэг аюултай. Хордлого тайлсан тусал шингэн зөндөө олон удаа хийж болно шүү дээ. Гэр орондоо ч юм уу, өөр нэг газар ч юм уу ингээд хэвтээ туслууд одоо өдрийн 2-3-аар нь тусал шингэн хийлгээд байсан ч гэсэн тухайн хүний нойр хэвэн болж чадаагүй бол 8 хоногийн дараа 10 хоногийн дараа ч солиорл илэрнэ. Тийм учраас тархины хордлого тайлагдаагүй цагт хизээч солиорл арилдахгүй. Шүүн унтахгүй хийм харах хийм та ярих те ингээд сүулдэ бүр хүндрээд таталт өгөөд ирдэг. Ийм тохиолдлууд солиорлын одоо энэ хурц ер нь бол шаардлагатай хамгийн хөнгөн хэлбэр чинь одоо хоол ундаа идэж чадахгүй, салгална, жичрэн тийм ээ, бөөлжнө, гүйлнэ тэр байдлууд байна. Тэгээд хүндрээд ирэх тусмаа одоо нойргуудлаар илэрнэ, зарим хүнд нь сэтгэл түгшээлт илэрнэ, маргааш нархуусны дараа сэтгэл түгшээ, тавгүүрхэд унтаж чадахгүй. Тэгээд унтаж чадахгүй байх тусам дараагийн улт нь гарна, шар тайлах суурь нь гарна. Тэгээд энэ дээр хив зүтэлтийн мэргэжлийн шинжүүд маань одоо ямар агуулгатай хив юм сонсож байна. Ямар агуулгатай хим хараад байна. Тэрнээс бол болоод нөгөө бие авч явах байдал маань өөрчлөгддөг учраас тэр нөгөө харж байгаа агуулганаасаа хиймнийхээ агуулганаас шалтгаалаад одоо төрс үрээ хүүхдээ ч одоо амтан гэж андуураад хөнөөцсөн тохиолдлууд гарч байгаа жишээ нь. Яг гэвэл нөгөө солиорцсон хүн чинь өөрийгөө юмыг дандаа оюун ухаанда бодолтой хэвийн бусаар тусгаж хүлээж аваад байгаа учраас хэвийн бус үйлдэлүүд хийгээд өөртөө болон бусдад аюултай үйлдэл хийгээд байгаа.